Хаяг тамирын дэвтлэнд өрцөн үед Кагуци бидэнд туслахаар ирлээ. Өвчин идэх болон хожуу аль ч үед эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3 стейшнэсний бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагуци. За үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр 2018 оны 6 дугаар сарын 7-ны өдрийн пүрэв гараг. Улаанбаатар хотод энэ цаг мөчид 18 цаг тэг 1 минут болсон байна. ТВ телевизийн 1-р сувг радио FM 103.6 дэлгүүрөнд хамтарч Монгол комментиг энэ цаг мөчөөс орон даяар шууд хүргэнэ. ТВ Mongolia page дэлхийн өнцөг болон мөрд суугаа Монгол цонголонд Монгол коммент нэвтрүүлгийг лайв хэлбэрээр түгээхэд бэлэн байна. Үзэгч та бүхэн бас өөрсдийнхөө үз дудлын чөлөө тендертэй тавтаа морил гэж урья. За өнөөдөр хэд хэдэн асуудал бас нийгэмд, нийгмийн сүлжээнд, за тэргүүлэгч мэдээллийн веб хуудасуудаар бас олонний анхаарлын төвд хүрч яригдж байна. Анхаарал татсан гол халуун сэдвүүдийг үзэгч та бүхэн санал оролцоотойгоор Монгол коммент нэвтрүүлэг өнөөдөр эфирийн зүгээс олгогдож байгаа 50 минутын метражид дуулгая. За 7 хоног шовтурж байна. Ерөнхийдөө түлхүүхэн бас энэ 7 хоногийн хувьд бол бас тодорхой хугацаанд нь захидлын заавал тогтсон тийм хугацаа гаргаад явж байгаа гэдгийг бас үзэгчд маань анзаарч ойлгож байгаа байх. За захидлуудаас бас зарим нэг шийдвэрлэх одоо шаардлагатай гэж болох юм уу? Харьяа байгууллагууд руу шилжүүлэх учиртай ийм захидлууд бол бас хаяглагдж байгаа тэр газруудаа хүрж байгаа байхаа гэсэн ийм бодол итгэлтэй байна. Өнөөдрийн гол асуудлуудыг багцлаж дуулах Монгол коммент нэвтрүүлэг үзэгч та бүхэнд 18 цаг тэг 2 минутад хүрэхэд бэлэн байна. За пүүжийн нэвтрүүлгийн эхэнд орчлоо байна хөө. Ямар сэдвүүд өнөөдөр зонхилж байна? За өнөөдөр жишээ одоо нөгөө шоронд байгаа нөхдүүдийг суллахгүй тухайн асуудал маргааш шийдсэн шийдэгдэж яригдахаар болж байгаа шиг байна. Улсын хурлын зарим гишүүдийн ёс зүйтэй холбоотой асуудлууд бас яригдаж эхэллээ гэсэн юм мэдээлэлүүд прокурорын байгууллагаас л ерөнхийдөө ээж тийш нь бичиг явуулсан юм л өдөр болж байгаа шиг байна л да. Уулуурхай салбарын иргэн тойронд бас хэд хэдэн асуудал олонний анхаарлын төвд ороод ирж байна л да яхахгүй. За уулын байжуулах Эрдэнэ төлөвлөрийн төлөөлөн удирдах зөвлөл гүйцэтгэх удирдлагад нь бас одоо шүн дөлөөр халаас илгээ хийсэн гэдэг ийм асуудал яригдж байна. За Эрдэнэтийн 49%-ийг эзэмшиж байгаа тал өнөөдөр Эрдэнэ төлөвлөрийг шалгуулахаар авилгатай тэмцэх газарт хандаж байгаа гэдэг мэдээлэл явж байна. За Өмнө Говь аймагт нөгөө тосон бомбын нуруу бол үндсэндээ нэг сумын нутагт 35 лиценз олгогдсон үндсэндээ хүн мал алхах, амьсгалах, агаарч боллоо гэдэг асуудлаар нийтэд хэвлэл мэдээллийн хэрэгслүүдэд бас хандчих шиг боллоо. Олон сонирхолтой анхаарал татсан сэдэв байна. Үзэгч та бүхэнд бас нуршилгүй тодорхой тоймтой товч байхыг бодож ирмэлзэлж нэвтрүүлгийг хүргэе. Урайгаа гэлье. За. Монгол комментэд нэгдэцгээе. За, юун түрүүнд би бас Монгол комментийн өнөөдрийн дугаарыг Монгол улсын ерөнхийлөгчийн нэг шийдвэр мэдээлэлээр нийтэд хүргэе гэж бодсон. Монгол улсын ерөнхийлөгч өргөн амарчих газарт 100 сая төгрөгийг хандуулахар болж байна. Тэгээ Монгол улсын ерөнхийлөгч Баттулга нийслэлийн өргөн амарчих газрын үйл ажиллагаанд зориулаад хувийн зүгээс 100 сая төгрөг олгож байгаа юм шиг. Энэ Монгол улсын ерөнхийлөгчийн хэвлэл мэдээллийн албанаас нийтэд мэдээлээгүй материал байл дээ. За өдрийн сонин одоо ямар их сурвалжаар яаж мэдээллийг олж авч дуулгасан мэдгүй ингээд мэдээллийг тавьсан байсан. Ямар ч байсан энэ хорвоогт Монгол улсад иргэн болж мэдлж байгаа тэр их хурсад би бас хөрөнгө оруулах ёстой. Монгол төрийн тэргүүний хуваарьч Монгол улсын иргэний хуваар бас ийм үүрэг хариуцлагыг хүлээх учиртай маа гэсэн ийм үг үйлдэлийг хийгээд хувийн зүгээс 100 сая төгрөгийг хандив хэлбэрээр олгоё шаардлагатай засвар шаардлагатай одоо тоног төхөөрөмжөнд энэ санхүү энэ мөнгийг зарцуулаарай гэсэн ийм үгийг хэлээд гарсан гэсэн. Тэгэхээр төрийн тэргүүний юу гэдэг ерөнхийлөгчийн одоо тодорхой төсөв байж байгаа шүү дээ. Тэндээс олгогдож байгаа хандив тусламж одоо янз янзын үйл ажиллагаанд холбогдолтой ийм гаргаж байгаа зардал тайлангууд бол нийгмийн сүлжээнд нийтэд бас ерөнхийлөгчийн хэвлэл мэдээллийн албаар дамжаад танилцуулагдаад явд юм байна. Энэ мэдээлэл бол нийтэд хүрээгүйсэн өнөөдөр өдрийн сонины цахим сайт нийгмийн сүлжээнд тавьчихсан байсан хувийн зүгээс олгож байгаа гэдэг утгаараа бол ерөнхийлөгчийн хэвлэлийн албанаас бол мэдээлэл хүргээгүй гэсэн ийм тайлбарыг өгч байна лээ. За ямар ч байсан төрийн тэргүүн маань бас их том санаачлагыг ихлүүллээ гэж харж байна. За ингээд одоо цаашдаа энэ улс их оронд үүрэг хүлээж байгаа гэж хэлж болох юм шүү дээ. Төрийн тодорхой өндөр албан тушаалд байгаа улсууд бас энэ мэтийн одоо зөв алхам, зөв санаачлага, зөв арга хэмжээг бүгд уухайлан дэмжиж түрээд явах байх хэрэгтэй. Тэр нэг газартаа хэрэгтэй тэр нэг хүндээ тус гэдэг бол багддаггүй шүү гэдгийг бас бодолцоороо. За ерөнхийлөгч 100 саяыг хандуулж байгаа юм чинь би бас 100 хандуулах ёстой юм байна гэдэг бодол биш. Өөрт байгаа 1000 төгрөг ч гэсэн өрөөлт хэрэгтэй бол үнцэнтэй байдаг шүү гэдэг зүйлийг харуулсан их сайхан үйл явдал болох шиг боллоо. За ерөнхийлөгч ямар ч байсан ийм үйл явдлаар өнөөдрийн сошиал орчинд үндсэндээ гээгээ цацлаа. Баярлалаа. За араас нь 10 настай хүүхдүүд өөрсдөө програм бичиж байна да. Ингээд олон улсын тэмцээнд амжилттай оролцож ирсэн мэдээллийг олдоо цэгмээ сайт нийтэд хүндэж байна. Боловсролын сайт Ганбаяр олон улсын оровтын хүүхд залуусын тэмцээнд амжилт үзүүлсэн оюуны тулга дунд сургуулийн хүүхдүүдийг өчигдөр хүлээн авч уулзсан гэж. 4-р сарын 10-наас 16-ны өдрүүдэд Өрөмийн улсын
Ородио хотод болсон олон улсын Оровтын 8 дахь удаагийн тэмцээн болсон бөгөөд Тойо Академийн харьяа оюуны толгой сургуулийн эдгээр авиаслаг хүүхдүүд дэлхийн 20 гаруй орны 61 багийн хүүхдүүдтэй өрсөлдөөд 2 баг 3 байр, 1 баг 4-р байрт орж багийн амжилтаараа 1-р байрт шалгарсан ийм амжилттайгаар улс эх орныхоо нэр туг далбайг энэ олон улсын дивизион дээр бол өндөр цайхан өргөж гаргаж ирсэн ийм үйл явдлыг салбарын дэд сайд бас угаалan дэмжиж байгаа юм байна. За хамгийн сонирхолтой нь юу гэхээр энэ хүүхдүүд бол өөрсдөө 10 настай програмаа өөрсдөө бичдэг гэж байна. Тэр Оровтынхоо програмыг өөрсдөө бичдэг гэж байна. За ер нь бол одоо юу гэдэг нь тэр инженер чиглэлийн мэрэгжил мэдлэгээр бол одоо багийн хүнд орохооргүй болчихсон. За энэ хурдцтай хөгжиж байгаа технологийн үе үед бол үндсэндээ энэ хүүхдүүд бас Монгол улсын нэрийг өндөрт гаргах, захиур хаглах ирээдүйн түүчээ юм байна гэдгийг салбарын дэд сайд бас онцолж нийтэд нийгмийн сүлжээнд ийм сайхан гэрэлтэй гэгээтэй мэдээллийг үйл явдлыг бас хүргэсэн байсан. За энэ дүүнэрийн цаашдынх нь авиас билгийг нь бас эрлэж хувцалж байгаа их сайхан үйл явдал болсон байх гэж ойлгож байна. За Оровтын одоо тэмцээн амжилттай оролцож, за дээрэс нь Оровт зохион бүтээгдэхүүн ашиглагддаг бүх програмуудаа өөрсдөө бичиж, за өшөөч одоо олон зүйлийн залуучуудын энэ хүүхдүүдийн гараас ухаанаас гарах байхаа гэдэг ийм итгэлтэй байгаа. За төв цэвэрлэхийн үнэр бол 50% орчим хувиар буусан гэдэг статистик мэдээллийг News Segment сайт нийтэд хүргэлээ. Тэгээд тодорхой хугацааны л төвчээр байж үндсэндээ нэг 14 хоногийн хугацааны л төвчээр нийслэлчүүдээс шалгасан юм байна. Одоо бол үндсэндээ үнэр танаар тэгж нэг айхтар хаа хамаагүй үнэрдэх тийм нөхцөл байдал байхгүй болсон. За эхний ээлжинд ус сувгийн удирдах газар мэргэжлийн байгууллагууд засгийн газартай хамтарч зөвшөлдсөн технологиг нэвтрүүлснээр одоогийн байдлаар төв цэвэрлэх байгууламжийн яг нэг бол лагийн бохир үнэрийн үндсэн одоо тэр үнэрч байгаа хандлагыг нь 50% бууруулсан гэдэг ийм мэдээллийг News Segment сайт нийт хүргэсэн байсан. За зүгээр чухам энэ үнэрийг яаж хэмжидгийг, яаж одоо 50-60% буурж яах гэдгийг тооцоолдгийг би мэргэжлийн хүмүүс болохоор мэдэхгүй байна. За ямар таач бол ер нь бол энэ цэвэрлэхийн үнэр гээчим нийслэлчүүдийн толгойн өвчин том проблем байхаа бол болж байгаа юм байна. Ерөнхийдөө энэ жил бас тэр хураагдсан лагийг зөөвөрлөж байгаа. Тодорхой технологийн ийм шинжилтүүдийг хийж байгаа. Бүр өшөө илүү баг энийг бордоо болгож ашиглах тухай ийм одоо эрдэмтдийн баг орчихсан ажиллаж байгаа. Энэ жилдээ ямар ч байсан үнэрийн дараа давъя. За ингэж байгаа цаашаага бас энэ технологийн тэр олд амжилтуудыг нэвтрүүлсэн ийм үйл явдлуудыг хийж хэрэгжүүлнэ гэсэн ийм хандлагаар News Segment мэдээлэл тавьсан байна лээ. За Амжилт.com өнөөдөр анхаарал татсан гол мэдээллийг нийтэд хүргэсэн. Монгол Улсын ерөнхий сайд дасан баяр, ерөнхий сайд дасан сайхан бэлэг нарыг суллах хүсэлтийг хүргүүлсэн гэж байна. Монгол Улсын ерөнхий сайдаар ажиллаж байсан баяр сайхан бэлэг нарыг явлагтай тэмцээнээс өнгөрсөн 4 дугаар сарын 14-нд өвчлсөн саатуулсан. Шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа 461-р ангид хоригдож байгаа энэ хоёр сайд дасанг суллуулах үндсэлтэй гэж үзсэн өмгөөлөгчд нь прокурорын байгууллага албан ёсоор хүсэлтэд хүргүүлсэн гэж байна. За X ерөнхий сайдуудыг хорьсон асуудал нь улс төрийн хүрээнд баггүй шүүмжлэлт агуулж байгаа бол хорж шалах хүндэтгүй гэх хүмүүс цөөнгүй байна. За зарим хүмүүсийн зүгээс хуулийнхан орчин цагийн хилмигдүүлэлт ихлүүлсэн гэдэг ийм байр суурийг хүртэл илэрхийлж байгаа. Тэгээ энэ асуудал бол заавал хорж цагдаж саатуулахгүйгээр шалгагдах үндсэлтэй байна гэсэн ийм прокурорд одоо өмгөөлөгчдийн зүгээс хүсэл хүргүүлсэн байлаа. За энийг нэг зүйлийг бас бодож анхаараарай. Энэ бол юу гэдэг хэвлэл мэдээллийн байгууллага гэдэг утгаараа бид зүгээр мэдээлэл дамжуулж байгаа юм. Ийм санал очиж харин прокурор хүлээж авах уу? Тэр өмгөөлөгчдийн зүгээс нь тэр үйлчлүүлэгчдийнхаа эрүүл мэндийн асуудал дээр нь шалтгаалаад тавьж байгаа асуудал нь үндэслэлтэй байна гэж үзэх үү, эс үзэх үү гэдэг асуудал нь тэгэл прокурор шүүхийнхний зүгээс гарах шийдвэр юм ч дээ. За мэдээж энэ хэрэг янз янзын байдлаар асуудал яригдж байгаа. Олон зүйл яригдж байгаа. Улс төрийн хүрээнд бол одоо үнэхээр яг ийм зүйл яригдж байгаа. Ерөнхий сайдуудаа хүртэл аваачиж хориод авах юм бол энэ их улс оронд чинь эдийн засгийн үр өгөөжтэй томоохон төсөл хөтөлбөрүүдийг хэн үзэглэж, хэн зориглож, яаж хийж хэрэгжүүлэх юм бэ гэж ингээл явж байгаа. Энэ ардын намчин бүр харин одоо бүр хит фашист тал руугаа хөгжижчихсэн хилмигдүүлэлтийг 37-оноос 36 оныхоос ялгагдахгүй байдалд авчиж байгаа юм биш үү гэдэг ийм асуудал агуулгаар хөтлөх хандлагууд явж байна. Иргэн болгонд одоо юу гэдэг энэ мэдээллийг өөрөөсдийнхөө сувгаар авж байгаа үнэлт дүгнэлтийг өгж байгаа хандлагад нь би бол янз янзын тайлбар хийхгүй. Залуу хүнийхээ хувьд, сэтгүүлч хүнийхээ хувьд энэ усууд энэ битгийг л бас юу гэдэг хариуцлага хүлээх тийм нөхцөл байдлыг Монгол улс их оронд учруулсан гэдэг дээр л байр суурь нэгтэй байдаг хүмүүсийн нэг. Олон үндэслэл шалтгаан, олон тоон мэдээлэл, олон тодорхой болцсон баримтуудыг хууль хяналтын байгууллагын шалгаж байгаа. Саатуулах үндэслэлтэй л учраас саатуулж байгаа байх. Түүнээс биш огт гимгүү хүмүүсийг аваачаад хорьцсон асуудал байдаг байх. Зүгээр одоо ямар хандлага үүсэж ийн гэхээр хин том албан тушаалттай байсан, хин намд нэр нөлөөтэй байсан, хин дээрээ татаад гэхээр эргэн тойрондоо пракс бүлэглэл хүчтэй бүрдүүлж чадсан тэр усууд нь одоо юу гэдэг эрүүл мэндийн шалтгаанаараа дамжаач юм уу сулдагдах боломж бүрддэг.
Өөр одоо юу гэдэг энэ нөхдүүдийн гар хөлийн үзүүртэн зарагдчихсан залуучууд болохоор хэргийг нүрээд ялан дундаг ийм нөхцөл байдал байна уу л гэдэг юм харагдаж байгаа. Энэ бол огтхон ч хилмигдүүлэлт биш, харин Монголын төр бас нэг тодорхой төвшөндөө хариуцлагын салхи сэвэлзүүлж чадж байгаа үйлдэл байх гэдэг л зүйл харагдаж байгаа. За энийг хүлээж авах авахгүй асуудал нь тэнд яригдж байгаа зүйл. За өнөөдөр бас нэг сонин үйл явдал болдго нь юу юм гэхээр зөв энэ уулын байжуулах эрдэнэ үйлдвэрт гинтгэн баахан томилгоонууд хийгддэг асуудал байна. Ямар учиртай яагаад баахан дарга нарыг сольчвоо? Юу болоод явчваа? Энд чинь шүн дөлөөр ингэж болд юм уу энэ төргээд за одоо энэ дэр байж л та. Нисдэг тэргээр бууж байгаа ийм томилгоонууд хийгдсэн гээд энэ сошиалт бас өнөөдөр явсан найруулагч энийг бариад өгч. Одоо маш тодорхой харагдаж байгаа дүр зураг байхгүй. Энэ за яасан гэхээр хөгжил хангамж хариуцсан дэд захирал, санхүү хариуцсан дэд захирал, үйлдвэрлэл эрхэлсэн дэд захирал, нийгмийн асуудал эрхэлсэн дэд захирал гэсэн ийм усуудыг одоогийн байдлаар одоо ямар үндэслэлтэй, ямар шалтгаантай, ямар шаардлагаар одоо ингэж сольсон мэдгүйгээр албан тушаал ийм халаас хэлгээ эрдэнэ үйлдвэрт бас ер нь бол удирдлагын багт нь бас томоохон тодорхой улс төрийн зорилготой ийм халаас хэлгээнүүд хийгдээд эхэлдэ шүү гэдэг мэдээ өглөөгөр нийгмийн сүлжээнд идэвхтэй тарж эхэлсэн. За үүний араас ямар мэдээлэл явах вэ гэхээр зэрэг энэ томилгоонууд хийгдэж байгаа гол шалтгаан юу гэхээр жасттай холбоотой архивын бичиг баримтыг л устгах руу чиглэж гинэ гэдэг ийм мэдээлэл гараад ирд юм. Айтон дээр маш тодорхой үлдсэн байсан. Эрдэнэ үйлдвэр компани 49%-ийг эзэмшигч Монголын зэс корпорацаас мэдээлэл гаргаад Монголын зэс корпорац Оросын улбаны улсын эрдэнэ үйлдвэрийн 49%-ийг худалдаа авсан боловч үүнийг төрийн мэдээлэлд авах ёстой гэсэн засгийн газрын тогтоолгооч төлөөлөл удирдах зөвлөлийг өөрчилсөн. Тууцын өөрчилсөн нь хууль зүйцсэн байна гэсэн шүүхийн шийдвэр гарсан 59%-ийг эзэмшигч төрийн төлөөлөл үйлдвэрт бүтцийн өөрчлөлт хийж байгаач үүнийг Монголын зэс корпорацаас Just Group-тэй холбоотой архивын бичиг баримтыг устгуулах зорилготой хийж байгаа ажил шүү гэж үзэж байгаагаа мэдгэгдсэн. За өөрөөр хэлэх юм бол төрийн өмчит уулын байжуулах эрдэнэ үйлдвэрийн төрийн эзэмшлийн 51%-ийг Өмнөд Африкийн Стандарт банкнд барьцаалсан Just Group-тэй холбоотой мэдээллийн үннийг бид нар бүх насаараа олж сонсохгүй байх боломж үүсэж байна. Энэ томилгоонууд хийгдснээр, энэ халаас хэлгээнүүд хийгдснээр тууцын бүрэлдэхүүнд орж байгаа энэ өөрчлөлтийн дараагаар ямар нөхцөл байдал үүсэх вэхээр Just-тай холбоотой архивын бичиг баримт бол устгагдана гэдэг ийм зүйл яригдж байна. За ингээд одоо ямархуу үр дагавар цаана гарч болох уу гэдэг ийм зүйлийг эдийн засагчд бол хэлэлцсэн байсан. За энд одоо юу гэдэг хувийн хвшлэн 49, төрийн хвшлэн 51 гэдэг ийм ялгаа заг гаргахгүйгээр эрдэнэ үйлдвэр гэдэг би нэгдсэн 100%-ийг ярьж байгаа. Энийг маань Өмнөд Африкийн банкнд барьцаалсан. 51%-ийг барьцаалж аваад манад зээл өгсөн, Жастад зээл өгсөн Өмнөд Африкийн Стандарт банкыг хятад бол судалдаад авсан. Ингээд эрдэнэ үйлдвэр маань дам иргэшээлээр хятадын эзэмшилд очиж байхад одоо энэ хэрэгтэй холбоотой бүх баримт материалыг устгуулах үүрэг чиглэлийг өгөөд өөрийнхөө командын улсуудыг эрдэнэ үйлдвэр рүү оруулаа гэж шүү. За энийг бол Монголын зэс корпорац маш хариуцлагатай мэдгдсэн байсан. Баримт дээр түшгэлж ярьсан байсан. Яагаад тэгэхээр маш олон удаагийн үйлдэлүүдийн дараа ийм зүйл харагдаж байгаа. Just Group уулын байжуулах эрдэнэ үйлдвэрийн 51%-ийг барьцаалсан асуудлаар Стандарт банк олон улсын арбитрийн шүүхэд хандаад арбитрийн шүүх хурал болж байхад яг энэ баримтыг гаргаж өгөх боломжтой байхад өгөхгүй байсаар байгаад зориудаар зохион байгуулалттайгаар арбитрийн шүүхтэр Монгол улсыг ялагдуулсан шүү гэдэг үндэслэл хүртэл энэтэй холбоотой яригдж байгаа. Энэ ямар бичиг байна? Ард түмэн үзэж болдгоо, албан тушаалтнууд үзэж болдгоо, шүүх прокурор харж болдгоо, олон улсад арбитрийн байгууллага тавьж танилцуулж болдгоо, энэ баримтыг үзүүлээд улсаа хамгаалж болдгоо, улсаа тижээж байгаа ганц эрдэнэ үйлдвэрээ хамгаалж болдгоо энэ яг ямар учиртай хэний эрх ашгийг хүндсэн баримт юм бэ гэдэг зүйл сонирхол татаад эхэлж байгаа байхгүй. Жастын баримтыг устгах шаардлага байна гэдэг өөрөө тухайн үеийн эрх барьжсэн нам, тухайн үеийн төрийн өмчийн хороо, тухайн үеийн засгийн газар шийдвэр гаргах төвчний бүх улсуудын оролцоо байж гэдэг хардлагыг төрүүлж хэлж шít. Түүнээс зөвхөн Батгүйг хамгаалах гэж байгаа алхам биш болоо явчлаа шít. Батгүй гэдэг хүнийг тэртээ тэргүй Монгол улс хууль журмынхаа хүрээнд ганц тэр иргэнтэй холбогдлолтой асуудлыг нь бол алхах зохио шийдээ явж байгаа шít. Ийм ноцтой асуудал өнөөдөр явлаа шүү. За энэ мэдээллийг Айтон цэгийн сайт дээрээс үзэгч таах үзэж болж байгаа. За өнөөдөр бас нэг асуудал нийгмийн сүлжээнд явсан ньюс сегмент дээр байж байна. Замчид хувьчлалыг эсэргүүцээд улсын хурд шаардлага хөргүүлж байна. Бүх юмыг хувьчлал гээл орлоо. Бүтэж байгаа болж байгаагаас нь өнгөтэй өөддөг гэсэн аваад
завчиж байгаа энэ төрлийн бодлого буруу байна гэдгийг ард замын салбарт ажиллаж байгаа энэ албаагчид мэрэгчлэнүүд эсэргүүцэж төр засаг шаардлага мэдээлэл хүргүүлж байна. Төр хувьчлах шаардлагатай байгаа бол ашиггүй ажиллаж байгаа. Төрөөс татаас авдаг, татвар төлөгчдийн мөнгөөр тансгалдаг. Байнгын жил болгон хасахтаа гардаг тэр аж ахуй нэгж байгууллагуудынхаа тоог цөөлөх задал руу ажиллахгүй дандаа ашигтай ажиллаж байгаа. Энэ улс орнд бүтээж байгаа босгож байгаа, болгож байгаа гэсэн өнгөтэй өдөртэй болгоныгоо идэх, хувааж идэх байдлаар ийм ширээн дээр тавьж байгаад бялуу шиг зүсэж байгааг эсэргүүцчихлээ. Би энэтэй санал нэг баг. Монголын автозамчдын үйлдвэрчний эвлэлийн холбооноос ямар шаардлага хүргүүлж ийм гэхээр төрийн өмчийг 2017-оос 18 онд хувьчлах өөрчлөн байгуулах үндсэн чиглэлд автозам засвар арчилтын нэр бүхий 20 компаниудыг бүрэн хувьчлах гэж заасныг өөрчлөөж гэж. 20-ыг аймагуудын нэг азцаа гэж үүдэн шүү дээ. Автозам засвар арчилт гэдэг 20-ыг хувьчлах гэж. Материаллык бааз бэхжээгүй, өөрийн гэсэн техникгүй, менежмент муутай, ашиггүй ажиллаж байгаа автозамын засвар арчилтын компаниудыг 51-49% харьцаатай хувьчлаж, хувьчлалаас орох орлогыг ашиглан тухайн компани хуулийн этгээдийн техник технологиг шинжилэн сайжруулах ажлыг үе шаттайгаар зохион байгуулах нь зүйтэй гэж үзэж байна. Өөрөөр хэлэх юм бол ашигтайг нь үлдээ гэжээ. Ашигтай ажиллаж байгааг нь төрд ашиг өгж байгаа. Төрөөс татаац авж байгаа ашиггүйг нь хувьчлаад менежментийн сайжруулаач гэдэг ийм шаардлага сануулгыг хүртэл өгөөд л явж байна. Нэг л их л одоо нэг засаг солигдох болгонд нэг юу ч байсан хамаагүй төрийн эзэмшилт байгаа юмнаас ядаж тодорхой хувийг нь амжаад хувьчлын амжиж зарж авъя гэдэг нэг ийм бодол хандлагаасаа Монголын төр ухраач л гэдэг зүйлийг л хэлж ийн л үеийн үед ингээл энэ бол удамшаа явлаа л да ер нь хандлага нь. За хэд хэдэн мэдээллийн чанартай зүйл их товчхон байгаа. Би ерөөсөө юм үлдээхгүй л ингээл дуусгах гэдэг шүү. За татвараа төлөөгүй бол өдөр бүр 240 мянган төгрөгөөр торгуулахар болж байна. Залуу цэг.com дээр байна. Автодээр болон өөрөө явах хэрэгслийн албан татвар автозам ашигласны төлбөр татвар агаар бохирдуулсны хураамжийг төлөх хугацаа 4 дугаар сарын 1-нд дуусдаг. За энэ хугацааг дахиад 14 хоногоор сунгасан гэж байна. За энэ хугацаанд одоо төлж барагдуулаагүй бол автозам ашигласны татвар бусад төрлийн татвараа төлөөгүй бол замын зохицуулагч цагдаатай таарсан тохиолдол бүрдээ та өдөр болгон 240 мянган төгрөгөөр торгуулах ийм айхтар нөхцөл байдал үүссэн байна шүү. Жилд нэг удаа төлж байгаа татвараа иргэн хүнийхээ хувьд эх орныхоо өмнө хүлээж байгаа үүрэг гэж бодоод очоод төлцгөөчөөрэй залуучуудаа гэдгийг уриалж хэлгэсэн. За Өмнө Говь аймгийн 3 тисийн иргэд тэмцлийн холбоос хэрэглэлбэр шилжлээ гэдэг мэдээлэл агслан цэгмэн дээр байж байна. Өмнө Говь аймгийн 3 тис суманд одоогоор 35 лиценз олгогдсон. Эндээс 15 нь ашиглалтын, 10 нь хайгуулын лиценз олгогдсон. 10 гаруй компани уухай үйл ажиллагааг одоогоор явуулаад эхэлсэн. Говь нутагтаа алдартай 2 баян бүрд байдаг. Уулуурхайн компаниудын тусгай зөвшөөрөл багцсанд иргэд маш ихээр бухимдаж байна. Ерөөсөө Өмнө Говь аймгийн 3 тис сум цөөхөн байдаг тэр баян бүрд, говийн баян бүрд гэдэг чинь үндсэндээ тэр хөрсөн дор байгаа алтнаасаа илүү баялаг байхгүй юу? Говьд тэр баян бүрд гэдэг үндсэндээ хамгийн дээд эрхэм баялаг нь байхгүй юу? Энэ компаниудын энэ 35 лицензийн хүрээнд Өмнө Говь аймгийн 3 тис суманд байрлаж байгаа тэр 2 баян бүрд хоёулаа ороод явчихсан. Шүүх хурал хоошлогдоод байдаг. Шүүхийн шийдвэр гарахыг хүлээсээр байтал нөгөө баян бүрд ширгэлээ. Яг ундрагтанд нөлөөлөх байдлаар ингээд бүр ингээд улаан цагаан тэр уурхай үйл ажиллагаа явагдаад одоо бид нар яг үхээр энэ ирээдүйн хойч үеийнхээ төлөө хүм малынхаа төлөө тэмцэж болох одоо ямар тэмцлийн хурц хэлбэр байдгийг энийг сонгож л явъя. Түүнээс энэ Монголын төр бол чихгүй болсон юм байна. Нүдгүй болсон юм байна. Маш олон удаагийн шаардлага сануулга мэдээллийг хүргүүлсэн гэж байна. Салбар яамд, мэрэгжлийн байгууллагад арга ядаад сүулт нь бас энэ эх оронч үндэсний үзэлтэй хөдөлгөөнүүдэд хандаж байж энэ усууд наадах мэдээллийг чинь нийтэд дэлгэе гэдэг санаачлаг гаргаж өнөөдөр мэдээлэл ил болж байгаа. Бидний мэддэг нөгөө эрүүс хамгаалах сангийн залуу амиа алдсан тосон бомбын нуруу байхгүй юу? Өмнө Говь аймгийн 3 тис сум гэдэг. Энийг хэлж байгаа. Энэний эргэн тойронд 35 лиценз олгоцсон 10 уурхай яг одоо ажиллаж байна. Говийн нэгэн сумд. За бас нэг өнөөдөр нийгмийн сүлжээнд явсан нэг сонирхолтой асуудал энэ байна. Энэ. Яаж юм хэр сүлжээний энэ мэт луйвруудад битэн итгэж гэдгийг бас нийгмийн сүлжээнд бүр нилээд одоо олонний анхаарлын төвд ороод байгаа залуу баримтад төшөглөөд ярьсан байсан. Оросын улбооны улсаас орж ирдэг гээд Петомакс гэж шүү. Эрүүл мэндийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг эд шидийн гэмээр байгууллага гэж. Тэгээ баах эмээ өвнөрийг яг тэтгэр болсны дараагаар хаана үйлдвэрлэгдсэн мэддэхгүй юм зарын сонингуудыг хашаамт нь хавчуулж байгаа. Тэгээд тэр уулзалтыг хийх болгондоо байршлаа сольдог гинэ. Энэ бол цэвэр ловер явж байгаа юм байна. Цэвэр заллий явж байна. Тэгээд энэ бол бүр маш бүтэхгүй. За энэ дэр нэг жишээ бичсэн байгаа. Энэ.
За одоо энэ залуугийн ээж танд чивсэн байхгүй. За нэг ээжт нь 10хан туслыг хэрэгэлдэг сонсох сайжруулах тусаалга өндөр нарийн дэглэмтэй хэрэглэхийг сануулсан гэж. 10хан туслыг хэрэглээд дүүлийн хүн сонсоход орох гэж штэ. Тэгснэ юухгүй. Тэгээд 2 ширхгийг авбал хямдруулах тухай сайхан найрсгаар санал болгох юм гинэ. Тэндээс сэжиг төрж эхэлж байна гэж. Тэгээ ингээд шалгаж үзсэн байгаа. 10хан туслыг хэрэглэх юм бол яагаад 2 хайрцгийг зарах гэдэг юм бэ? 10хан туслыг. 10хан туслыг хэрэглээл тэр хүний сонсголж хайцрах чамыг яагаад 2-ыг зарах гэдэг юм? Та хаана үйлдвэрлэсэн, яасан хийсэн, ямар хяналт байдаг нь бүгд мэддэхгүй ийм ноцтой асуудал үүсэж байна. Энийг дэлгэж явж байгаа залуу миний найз юм байгаа. Бас таньдаг ийм залуу одоо өнөөдөр Улаанбаатар дотроос гараад явлаа. Энэ Оросууд хайж бижигнээд явж байгаа энэ залууг. Бүх хэлбрээр дарамтлаа, занал хийлээд арга буюу өнөөдөр энийг нэг дуулгаараа энэ үр болохгүй болсон юм нөхцөл байдал үүслээ шүү. Фактуудыг би одоо ингээд чамруу ингээд фэйсбүүк дээр пост болгож байгаад явуулчих. Энэ хар. Фактууд нь хулгайч нохоо шиг эзэг холбогдохч байхгүй. Хэвлэлийн үйлдвэр редакторын нэр өсөхгүй. Эрүүл мэндийн зарч нэртээ сонин хэвлүүлж, айлын хаалга хашаанд хавчруулж бүтээгдэхүүний зар таваа тарааж сутчилдаг. 2. Зөвхөн хөгсчүүлийг л хараасан цэвэр борлуулалтын сонирхолтой хидгээр нь багцлаж, хямдруулж, нүд жих дотор уй мүчгээд юу хамаагүй бөөнөр нь шахватлаг баримтлсан. Цахим орчинд Монгол танилцуулга мэдээлэл авах ямар ч их усруу байхгүй. Амдантсан хуураа сурчлагын аргаар PR хийдэг. Бүтээгдэхүүнийг гэрчилсэн хүмүүсийн ихэнх нь хаа хамаагүй Орос хүмүүс Иван, Катя. Худалдаа хийх газрыг зөвхөн сонинд нийтлэн байнга байршлаас олж гар дээрээс худалдаа зохион байгуулдаг. Мэргэжлийн бос хүмүүсээр бүтээгдэхүүнээ сурчлуулж зөвлөгөө өгдөг. Ингээд энэ фактуудын бүгдийг бичээд тавьсан байна. Энэ юу гэхээр хавдан судалтын үндэсний төв дээр өнөөдөр энэ өнгөрсөн 7 хоног бас ноцтой нэг асуудал ярьсан. Юу гэхээр яг энэ мэтийн сүлжээний бүтээгдэхүүнүүдэд итгэж, энэнд найдаж, ийм эмчилгээг одоо маш их үнэн өртгөөр авч хэрэгэлснээс үүдэлтэйгээр бид үүссэн нөгөө хортой хоргүй янз бүрийн хавдраа хүндрүүлээд ирж байна гэдгийг мэргэжлийн усууд нь хэлдэг шүү дээ. Энэ сүлжээний эм бэлтгэлт хуулийн хяналт хариуцлах гэдэг юм байхгүй боллоо. Надад ном өгсөн байсан одоо алга дээр вангийн нулимс гэдэг энэ дээр яг эннийхийг бүрсээ маш тодорхой задлаа бичсэн байсан. Би сая барьж орж ирэхээ мартчих. Одоо яасан гэхээр энэ залуу өөрөө дарамтанд ороод эхэлчихсэн. Нөгөө ийм импортлог компаниуд номыг нь номын худалдааны дэлгүүрүүдээс татуулаад худалдан борлуулах үйл ажиллагаанд нь хаалт тавиад бүх ботхаал хувирыг нь илчлээд эхлэхээр зэрэг одоо эдний энэ залуугийн номыг авч худалдаалсан номын компаниудад манайх одоо юу гэдэг материал юм авахгүй шүү гэдэг ийм байдал ирэх гээд үүсгэж эхэлж байна. Шудраг бүх зүйл дуусгах гэж штэ. Залуучууд бол амар хавчигдж байгаа ийм л нөхцөл байдалтай боллоо доо. Монголд өнөөдөр бас ийм дүр зургийг их сайхан боллоо гоё боллоо гэж байгаа улсуудад би үзүүлэх гэсэн. Энэ улаан чулууд биш шүү. Улаан чулууд дээр л ийм дүр зураг харагддаг гэдэг ойлголт ч одоо биш болсон. Нийслэлийн альч дүүрэгт ийм нөхцөл байдалд. Энэ. Улаан чулууд биш гэж байгаа шүү. Гэрээ бариад. Тэнд зогсож байгаа хүүхд харав. Наа чи өгцөн гахаа. Тэ өгцөн гахаанууд байна. Гээд амтраа дотроо Улаан чулууд дээр ч юм бол хүмүүстэй гэр байхгүй тийм. Улаан чулууд биш байна. Одоо би бол хаана гэдгийг мэдсэнгүй. Тэр хаандаач гол нь биш. Зүгээр Монголын ирээдүйд ийм орчинд бас өсч өндийж болж байгаа юм болов уу гэдгийг л их гоё болоод байгааг тухайг өдөр болгон үлгэрлэн ярьдаг улсуудад л үзүүлэх гэсэн юм байхгүй юу? Өдөр болгон нийгмийн сүлжээгээр ийм мэдээлэл явж байгаа. Өч олноороо ийм зүйлсүүд яригдчих. Шудраг бус болгон энэ Монгол улс их оронд үүрлээ шүү. Гой сайхан болж байгаа бүтэж байгааг битээр өнгөтөө өддөгөөс нь аль болох аваад дуулгаал танилцуулаад явж байгаа. Алга дарам газар болгон хүний амнаас илүү үнцэнтэй болчихсон Монголын ирээдүй хогон дундал өсөж шít. Үхцэн гахаан дундал амьдарч байна. Эцэг нь ингээд хаяад гараад явчихсан. Нэг гэр барьчихсан. Тэгээ ийм гэрүүд ингээд цаашаа ингээд зовоо байна л да. Энэ зөндөө бай. За
За ховшилж байгаа явдлын ард улсын хурлын гишүүд хувилдаа явуулж байгаа шүү. Гадал нууц материал байгаа. Юу гэж юм бол гадал гинүү. Улсын хурл тараа ард түмэн минь Монгол улсаа хамгаалъя гэсэн байна. За 6 жил нэг баарны мөнгөөс сургалтын төлбөрт өгөөд орцын жижүүр баг цалин авдаг эмчийн мэргэжлийг битгий сонгоорой л гэсэн байна. За манай оюутнууд арай л байна да. Уг нь тэмцлийн гол хүч, нийгмийг өөрчлөх гол хүч нь аль ч улсад оюутан л байдаг юм да гэсэн байна. Хужаа нарыг Монголоос гаргамаар байна. Хужааг зайлуулъя. Зөв хүнээс сонгосон юм аа бид гэсэн байна. Хужааг зайлуулъя. Ерөнхий сайдаа битгий шалдар болдром хийгэж яваад байгаа ч. Хятад, Вьетнам оюутлогоо офшор авилга, тавандлогоо хэрэггүй их сургуулиуд, ажилгүйд, архиталт, автослууд гэмт хэрэг гэх мэтийн асуудлыг шийдэх хэрэгтэй байна шүү дээ гэсэн байна. За үүнийг заавал уншаад өгөөрэй. Баян-Онгор аймгийн Заг сумын нутагт хүн мал нутаг орноо ундаалan урсах түүхт Загийн голын эхэнд хууль бус алтны уурхай орох гээд техникийг авааччихсан байна. Энэ талаар эрх бүхий албан тушаалтнуудад нь дуулгаж арга хэмжээ авахулж өгөх тал дээр тусуулаарай. Хэрвээ алтны уурхай орох юм бол сум орон ундны усгүй болох аюул нүүрлэхээс гадна олон булаг шанд түүхийн дурсгалт газар үгүй болох аюул байна гэж. Тэгээд ерөнхийлөгч байгаа нутгийг хүртэл очиод ингээд ухдаг зориг юм да. Юу н зориг байх вэ? Баянгорт нөгөө асгарсан цянак мөнгө усны асуудал юу болсон? Хин ярьсан энийг? Баа цагаан гих сумдууд ундны усны аюулд орноо мөн бөөн цагаан нуур маань ширхэт хүрээд байна. Энэ хар мэдээг төмөн түгэж өгөөрэй. Нэмж хэлэхэд нутаг орныхаа ард иргэдийг хамтран тэмцэхийг уриалж байна гэд. Баянгор ч саяхан л цянак байдрын голын асуудлыг баахан ярьсан шүү дээ. Байдрын голын асуудлыг баахан ярьлаа. Дараа нь цянатын асуудлыг баахан ярьлаа. Одоо чинь Заг сум дахиад алтны техник тоног төхөөрөмж ороод ирлээ л гэж. Баян-Онгороос ч одоо Монгол улсын ерөнхийлөгч өгчихсөн. Баян-Онгороос одоо Монгол улсын засгийн газрын хэрэглэх газрын дарга нь байж шүү дээ. Тэгээд хүмүүс хэрэг байна уу тэгэхээр? Хэрэг байдгүй юм шүү. Төрд өндөр албан тушаалтны аваачлаа гэдэг хэрэг байд юм уу? За би нэг мэдээллийг бас үзэгчдэд дуулгая гэж бодсон. Энэ өнөөдөр бас нэг над дээр их настай эмээ ирсэн. Энэ хүн яасан гэхээр Монголын шүүх хууль хяналтын байгууллага тэр дундаа прокурорын байгууллагын ажилтан албан хаагчдын хууль зөрчдөг хуудуутай үйл ажиллагааны эсрэг тэмцэж яваад өөрийн эзэмшил газар шорооныхоо төлөө ингэж яваад 15 жилийг ардаа хийж байгаа. Энэ хугацаанд өөрийнхөө хань ижлийг сэтгэл санааны бас ийм хүнд цохилтноос болоод алдчихсан. Ийм иргэн бас Монгол комментэд хандсан. За би энэ мэдээллийг хүргэхийн өмнө бас нэг мэдээллийг оллоо дээр онцолсон байсныг дуулгая гэж. Энэ сүүлийн үед олонний анхаарлын төвд ороод байгаа. Одоо нэлээд нэр нэг тод болчихсон прокурор. Одоо нөгөө Монголын хамгийн хөрөнгөтэй хамгийн баян прокурор байхгүй. Энэ хүн ингэхээр бусны яах юм бэ гэдэг зүйлийг л ярих гэж. Энэ хараа Эрдэнэтийн хан улдүрэгдэх газрыг хүчингү болгосон захирамж. Энэ Эрдэнэт гэдэг прокурор. Шүүх нь прокурорынхоо хууль бусаар авсан газрын зөвшөөрлийг нь цуцлахаар прокурор нь буцаад энэ асуудлыг хүч хэрэглээд шийдчихдэг ийм нөхцөл байдалтай байгаа юм. Хохирогч нь хин гэхээр болор цэцэг пагамсөрн гэж. Шүүхийн мэдүүлэгтээ 15 оны 10 дугаар сард хашаага барьж ирсэн чинь Эрдэнэт хэсэг бүлэг хүмүүс дагуулж ирээд төрийн албаны хүний ёс зүйн харьцаагаар харьцан экскаваторын шангаар цохих гээд дагуулan ирсэн хүмүүс нь зэрлэг балмад үг хэллэгээр биднийг доромжлож ажил хийх аргагүй болгосон тул бид ажиллаа орхисон. Биднийг ажиллаа орхисны дараа өдөр Эрдэнэт том нүх ухсан байсан. Энэ байдлаас дүгнэхэд хяналтын прокурор Эрдэнэт нь эрх мэдэл албан тушаалын байдлаа удаа дараа ашиглаж хууль бусаар газар эзэмших эрхийг өөртөө олж авсан илэрхий байна гэж. Ингэж одоо тэр шүүхтэр мэдүүлэх хөгж штэ энэ хохирогчт нь. Энэ хэргийн талаар тодорхой баримтууд шүүх хэмээн гээд нийслэлийн албан ёсны цахим сайт дээр бүртгэгдсэн бичигдсэн байж байгаа гэд ингээ би нэг хизээчлээ саяхан бас ярьж ирсэн. Тэгэд яасан гэсэн чинь би энэ дэр бол шүүхийг бас буруутгасан байхгүй юу? Прокурортойгоо нэг халаасанд орцсон. Яг нэг хүн шиг ажилдаг болсон. Монголын шүүх прокурор хоёр хууль зөрчгөөр хуулийг биелүүлэх хэн байх юм бэ гэдээ ингэж ярьжсэн. Хөөх юм шүүх шийдвэрийг гаргадаг юм байна. Гэтэл шүүх шийдвэрийг гаргадаг шүүх бүр тэр хангуул дүүрэгт газар эзэмшижсэн тэр хууль бусаар эзэмшсэн асуудлыг бүр ингээ хүчингү болгох захирамж гаргадаг хүлээж авдаг юм биш гол нь. Тэг шүүхийн шийдвэр хэрэгждэг юм бол эн чин энэ жирийн хэрэгэнд бол аргагүй байх юм шүү дээ. За
Ой чаачуу. За. Хатан туулгуулаа хамгаалах үндэсний хөдөлгөөнөөс шаардлага удаа өгч туулгуулыг сүйтгэж байгаа эргэн компаниудад тусгай зөвшөөрлийг хүчингү болгосон боловч хашааг нь буулгахгүй байна гэж. Өршөөлийн хууль хэрэгжих болов мэдээд өгөөч гэж. За орой мэндэ хоёроо сүлжээ хуулиар хориотой эрүүгийн гэмтэр шүү, залилан шүү, ловер шүү гэж мөн чих анхааруул сэрэмжлүүлсээр байхад иргэд хаширахгүй юмаа сэрэмжлүүлээрэ гэд холбоо саяг байна. Ороод үзээрэй хүмүүсээ. Хаасаа миний ярьсан бол яг сүлжээ биш юм байлээ. Одоо сүлжээ гэх хайшин тэр чинь нэг юм одоо тархи угаалтал юм да тий. За энэ чинь юу болж байна? За хужаанараа эсрэг зогсоод хэрэг байна гэсэн байна. Билэгт элдв очир ганц зэрэг нар бүгд баян онгорох шүү дээ л гэсэн байна. Хужаад амьдраад байгаа юм уу? Монголдоо бидтэй бид чинь гэсэн байна. Арай энэ улсын хурал тараад хужаа гөөж гаргаасаа хоёроо орой мэндэ хүүхдийн цуслангийн эрхэм бичиг хаанаас авах вэ л гэж байна. Энийг хүүхд төгслийн газар л авах байна. Тэ хүүхд залуучууд төгслийн газар. За энэ төрлийн хулгайч нарын нэгэн чих орондоо яаж өөрсдөө юм хийж бүтээх үү гэж бодохгүй зах зээл гэх юм а ийм хөгжихгүй тархинуудыг яах вэ? За Монгол эзэнгүй хот болжээ яанда хятадуудыг зайлуулъя. Баяр сугар нарын гарын үсэг байгаа учраас барин тусдах гэж байна. Цэц гэмт хэрэгтэн нуугдах газар боллоо. Суграад алга ус нуул гэсэн байна. Албан тушаалаа өгсөн баха тий. Албан тушаалаа өгсөн. Тэгээд авилгатай тэмцэх газар уг мэдээлэл хийсэн шүү дээ. Сугрыг албан тушаалаа өгмөгцөн саатуул чалгана гэжсэн гээд тийм юм агт болсон шүү дээ. Ганц буудчих төсөв байхгүй юу? Өвс ногоо урахгүй хэцүү байгаа юм биш үү? Өөртөө өчнөө тэр бумаар нийдэж ууж байж зуд нүрлээд байгаа дараа нь гам болж байна штэ л гэсэн байна. За энэ нүүл рүү чинь 1200 пуужин байгаа гэсэн. Тийм. Гэхдээ нэг аймагт нэг 10 хэдэн ширхэг 17 ширхгийг л одоогийн байдлаар хуваарлсан л гэж хэлээ л дээ. Тий. Тэгээд энийг чинь бас нилээд үнэтэйгээр авд нэг пуужинг 400 мянган төгрөг чиглэлөө. Тийм үнэтэй байт юм л. Тэгээ одоо нилээд их пуужин бас дахиж авах шаардлага байна гэсэн зүйл яригдчихилээ л дээ. Тэгээд одоо боломж байгаа болвол тэгээд хоног алдалгүйгээр тэрийг орон нутгийнхаа тэр ус загварынхаа байгууллагууд руу салбар нэг зүүд рүү хуваарлж өгöd асуудлаа шийдэхэд яадаг юм бол. Баян онгорын цианид натрий чинь зөвшөөрөгдсөн хэмжээнд асгарч хүн хордуусан болж таарсан шүү. Арайч бишээ. Энэ төрлийн албаны эрхэм шинжээч байцаагч нар гэсэн байл. За энэ зөвшөөрөгдөх хэмжээнд асгарна гэж одоо юу гэдэг юм бэ? Цианид натрийн асгарах зөвшөөрөгдсөн хэмжээгч байд юм байна. Би одоо ангуудаа сонсч. За хүн алсан хятад ялаас зайлаад хил давдаг юм байлээ. Татвар төлөөгүй капла өршөөгдөд нутаг буцдаг юм байлээ. Баяр сайхан бэлэг хөрөнгөцсөн хулгайчуд давхар иргэншил авцсан ч юм билүү. Монголын хилээр гарахгүй гэх баталгаа байхгүй шүү дээ л гэсэн байна. Хилээр гарахгүйгээр л батлан талтад гарыг алгасан санал явж байгаа юм билээ шүү дээ. За энд өнөөдөр бас нэг ихэр хүүхдийн ээж Монгол коммент нэвтрүүлэгт хандаж ирсэн юм аа. Тэг хөөрхийн 3 өнгөрч байгаа юм 2 хөөрхөн бандтай юм байлээ. 5 хүүхэдтэй ээж юм байлээ. Тэгээд 5 хүүхэдтэйхийн хамгийн бага хоёр нь бол энэ хоёр юм байлээ. 3 өнгөрч байгаа ийм 2 хүүхэдтэй. Тэгээ Монгол комментэд яагаад хандсан гэхээр тус хүссэн юм аа. Манай нэвтрүүлгийг үзэж байгаа энэ үнэнч үзэгчдэд сайхан сэтгэл байгаа гэж итгээд хандсан юм аа. Тэгээ миний 2 ихэр хүүгийн нэг хүү нүдний хавдар онцтой энтхэг улсад эмчилгээнд орох гэсэн санхүүгийн одоо хүндрэлээс болоод чадахгүй байгаа бөгөөд би хүүхэдтэйгээ өрх толгойлон амьдардаг 5 хүүхдийн аав нь 2017 онд бурхан болсон юм аа. Бидний хувьд $18,000 эмчилгээ хийлгэх боломжгүй тул та бүхнээсээ тусламж хүсэж байгаа юм шүү. Хүүгийн ээж болормаа гэд ингээд захиа бичээд Монгол комментэд хандсан. Тэгээд 2 ихэр хүүгийнх нь энэ хүүхэд нь гэсэн байна. Энэ мөлөө. Энэ хүүхдийнх нь өрөөс нь нүд нь одоо баг үндсэндээ ширэгдсэн байгаа юм лээ. Нүдний хорт авдар гэдэг ийм онцтойгоор. Одоо энийг ямар боломж үлдсэн гэхээр зэрэг нөгөө нүд рүүгээ үсэрхийлэхээс өмнө, тархинд үсэрхийлэхээс өмнө ширгээх байдлаар аваад болор суулгуулах ийм хагалгаа хийлгэх гэсэн. Тэгээд тэр нь энтхэг улсад хийгдэхэд $18,000 санхүүжилт шаардлагатай гэсэн ийм үнийн санал ирсэн. Тэгэд ихч бол өөрөө ганцаараа ажил хийдэг. 5 хүүхдээ тэжээхийн тулд одоо аргэрийнх нь хүн нөхөр нь болохоор цагдаагийн байгууллагад ажиллаж исэн. Яг одоо эд цагдаагийн албанд ажиллаад 10 хэдэн жил болж исэн. Эд 40 гарч исэн насандаа гинтийн ослоор одоо зуурдаар амьсчихсан. Өнгөрсөн жил юм байлээ. Тэгээд одоо өнгөрсөн жил ингээд нөхрөө алдчихад ингээд байж хахад ард нь бас ийм таагүй мэдээ дуулдаад 2 ихэр хүүхдтэй бол бүр амьсгаа хайртай би хэрвээ одоо өгч болдог бол бүх зүйлээ өгмөр байна. Даанч одоо тийх боломжгүй маа. Тэгээ би хүүгийнхаа ядаж нэг нүдийг нь бүрэн бүтэн авч үлдэх юм боломж байгаа юм аа. Тэгээд $18,000 гэдэг бас болцоотой улсуудаа бас нэг 40 орчим сая төгрөг юм уу да.
болцоотой улсуудаа бас боломжийн мөнгө шиг байна. Гэхдээ миний хувьд бол үнэхээр одоо ямар ч хэлбэрээр ажилд хөдөлмөрлөж яаж ч хичээгээд олж болохгүй ийм санхүүгийн проблем юм аа. Тэгээ та бүхэндээ хандаж ийн гэд ингэж хандсан байсан. Тэгээ би Монгол комментийнхоо үзэгчдэд бас энэ нэг ээжхүү гуравт нэг туслыг чадах чинь энэ бид бас олуулаа. Болохгүй бүтэхгүй зүйл байхгүй. $18,000 одоо сонсоход бол их сонсогдож байна. Гэхдээ их нэг баг гэхгүйгээр ингээд нэмэрлээд хандив тусламж өгөөд явхад бол бас дорхноо цуглчих мөнгө л юм шиг л санагдаж байгаа. Тэгээ нэг хүн 1000 төгрөг өгөөд явхад хүртэл чинь асуудалгүй хурдан цуглахаар байна шүү дээ. Тэгээд Бодрмаа гिचийн утасны дугаар болохоор 8882 77 73 гэж байна. Тэгээ хандивын данс нь болохоор төрийн банкнд 1046 тэг 2 8813 хаан банкны 5032 75 3019 гэсэн ийм дугаарын данстай. За ингээд шаардлагатай бүх одоо эмчилгээ онцлогооны материалуудыг бас ингээд над руу явуулчихсан байна лээ. Тэгээ ийм хөөхөн хоёр ихэр хүү байна лээ. Энэ хоёр хүүд бас туслах боломж, энэ хоёр хүүгийн ирээдүйг гоё гэрэлтэй тунгалаг авчулдах боломж манай үзэгчдэд байгаа гэдэгт би бас итгэлтэй байна. За 80 уулын шүүх хурлын шүүгчид Монгол хүн шудраг бөгөөд хурдтагдаагүй бол ард түмний тал шийдэндээ л гэсэн байна. Эрдэнэ үйлдвэрийг бас хэдэн л өөрчлөлт нь мэдлэлтэй авсан байна. Баяжтэй ардын намынхан томилгоог нь хийж байгаа юм байна. Тэр дэлгүүр хоёр аймгийн нийгмийн даатгалын дарга байхдаа даатгалын мөнгөөр туйсан хүн одоо гогыг бас бушнуулах юм байна гэсэн. Хужаа нарын арсыг өрсөн монголчууд Монголд байх хугацаанд нь цуг гадуур явдаг, хамт унтаж хөвддөг, хоолдог, журам гаргах хэрвээ өрсөн монголгүй хужаа гудамжинд байвал шууд барьж Монголоос зайлуулдаг болох хэрэгтэй гэсэн байна. За Монгол комментэд та хоёр бол дэлхийн хүмүүст танигдсан одууд юм баацруу. За баярлалаа. За та хоёрынхоо адил эх орноо ард иргэдээ эзэнтэй болгож шудраг ёсыг дээдлэж бусдын төлөө гэсэн үнэн сэтгүүлчдийг ард иргэд бид чинь баатар цолоор шагнаж байгаа юм шүү. За баярлалаа. Миний бие бодож явдаг зүйлсээ хэлэх гэсэн юм аа. Амьдралыг биеэрээ туулсан болохоор миний бие ядуурл, ажилгүйдэл, хөгжил, цэцгэлтийн үндэс гарц гаргалгааг олсон юм аа. Би монголчуудынхаа өмнө дэлхийн хүмүүсийн өмнө өөрийн зорилго, төлөвлөгөөгөө танилцуулах боломжтой юм аа. Бүх дэлхийн хүмүүстэй харьцаж тэдэнд чин сэтгэлдээрээ туслах боломж байгаа юм аа. Би дэлхийн хүмүүсийн өмнөөс маш их баярлаж явдаг, монголчуудаа баярлаж явдаг 30 тэрбум төгрөгийн өртөгтэй Монголын ажилгүй иргэдийг ажилдаа болгох амар тайван аз жаргалтай урт удаан эрүүл энх амьдруулах боломж байгааг та бүхэнд бас дуулгах гэсэн юм аа. Сонгоо хайрхан дүүргийн 31-р хороо иргэн оюун гэсэн иргэнээс бас ийм захиа ирсэн байна. За 30 тэрбум төгрөгөөр бол Монголын бүх ажилгүйчүүдийг ажилдаа болгочих юм боломж байна гэсэн санал байна. За 200 жил амьдрах юм шиг хулгай хийсэн. Тэгээд 461 төчөд 2 сарч болохгүй эвлэг твтэн жаргаж суллагдах ажлаа шуурхай хийж явна арайчтай л гэсэн байна. Хужаа Вьетнамуудыг хурдан зайлуулаач ээ. Манай улсын том компани эзэд бил бинжтэй уяачид мөнгө гаргаад үүл буудах буужин аваад хур бороо орох тал дээр анхаараач ээ. Төр мөнгөгүй байгаа энэ үс сэтгэл гаргаасаа нэг л их морь унсан хүн уйсан хүмүүс л байдаг шүү дээ л гэсэн байна. Засаглалаа өөрчилж байж эх орноо аврахгүй бол хятадын хязгаар мууж болох нэ. За сайн уу ТЭЦ 3 ажилчдын нийтийн байранд 20-30 жил амьдарсан нас орсон болон одоо ажиллаж байгаа хүмүүсээ гудамжинд гаргаж байна. Миний ээж гэхэд тус байгууллагад 25 жил ажиллаж бид нийтдээ 32 жил ажилчдын байранд амьдарсан билээ. Одоо бид байрнаасаа гараад хайчих вэ? Хинт хандах вэ гэсэн. Баяр сайхан бэлэнлэг нарыг суллах юм бол бусад өвчнөд нэрвэгдсэн жирийн хоригдуудыг бүгдийг нь суллаж эмчилж гэрт нь хариулах хэрэгтэй. Хуулийн өмнө хүн бүхэн тэгшэрхтэй байх шүү гэсэн байна. Монгол түмэн минь аль нэг улс төрийн улс төрчийн ухуулаг монхруулгад автахгүйгээр энэ намуудын бузар булаалаа өөрүүдийг зогсооцоог болжээ. 2020 оныг тэсэн ятан хүлээж байна. Ан ман аль нь чиггүй болно хараарай л гэсэн байна. Данс мэдээллийн пэйж дээр тавиад өгөөрэй л гэсэн байна. Дансыг нь тавиад өгөөрэй л гэсэн байна. За туулгалын эргийн чулуу түүж байсан хятадууд яасан бэ? Ер нь хужаа нар бөмбөрөө нэртэй чулууг үнэтэй худалдаа авдаг нь чийг татдаг бороо оруулдаг учраас бодлогоор албаар санаатай авдаг гэж авдаг баха. Монголын газар нутаг ган зуудын аюул тулгуур байгаа нь хужаагийн ажил шүү те. Үүнийг бид баггалдаггүй бодлого гахаан толгой дагтгалыг ин дээрээс нь одоо тэр бөмбөрөө гэдэг чулууг нь түүгээл явчихдаг л ингээд бороо орохгүй байгаа чинь үүлэн байгаад ахын тэгээ бороо нь орохгүй. Гэхдээ зөвхөн ер нь одоо би бусдын сар гахаан толгой онгогч мэдэхгүй. Зөвхөн ер нь бас нэг шинжлэх ухааны үндэстэй юм нь бол чулуу газрын чигийг тэнцвэржүүлдэг гэдэг юм бол угаас шинжлэх ухааны үндэсээр батлагдсан байт юм лээ. Чулуу бол бас тодорхой хэмжээний тэр газрын чигийг бол зохицуулдаг. Зүгээр тэнгэрээс орох чигийг яатгийг нь мэдэхгүй.
За Монгол коммент бэлгээ бүжээ нарт энэ өдрийн мэндийг хүргэе. Алтан гэрэл би 4 зам транс компанид жолоочоор ажиллаж байсан. Энэ байгууллага нь Өмнө Говь аймгийн 3 төсөмд үйл ажиллагаагаа явуулдаг. Би 2018 оны 1-р сарын 22-ны өдөр ажил олгогчоос өгсөн үргийн дагуу ажил үргээ гүйцэтгэж яваад тархинд цус харвсан юм а. Энэ хугацаанд мэрэгжлийн хяналт ажлын байрны осол биш гэж үзсэн 4 зам транс компани юм өгөөгүй. Уг компани ажилд гарахын өмнө эмчийн үзлэг хийдэггүй. Хаяа нэг гарын үсэг зуруулах төдийхнөр арга цаадаг гол нь би ажлын байран дээрээ харвсан. Тэгээ Хятад Монголын хамтарсан энэ компаниас ом эмчилгээний зардал олгуулж өгөх мэддэг чаддаг эргэтэн даргатан байна уу? Үүнийг харж 5 сар хэвтэж байна. Монгол комментийн 2 минь чадах мэдэх даргад нь уламжлаж өгч тусална уу? Монгол жолооч нарын ахуй байдлыг харах хянах газар гэж юм байна уу? Цус гаргалтыг үйлдвэрлэлийн осол гэж үзэхгүй бол өөр ямар осол гэж үзэх юм бэ? Тодруулж өгөөч ээ. Баян зүрх дүүргийн 2 дугаар хороо 1.75 тоод Ирийн мэдийн алтан гэрэл гэдэг иргэн утасныхаа дугаарыг бичиж Монгол комментэд загтал авсаргасан байна. Ингээ бүх шаардлагатай баримтуудыг нь бас би хийгээд явуулсан шүү гэсэн ийм захиа гордогтуудаа ирж одоо машина бариад ажиллаа хийж явж байгаа л цус авцсан юм байна л да. Тархинд нь цус авалт болоод тэр нөгөө хяналтын мэрэгжлийн байгууллагууд нь болохоор энэ үйлдвэрлэлийн осол биш гэд үзсэн юм байна. А гэхдээ бол нэг хөдөлмөрийн чадвараа 75% гэдэг зэрэглэлээр алдсан групп тогтоологдсон. Одоо он эмчилгээг одоо яг юу гэдгийг би мэдэхгүй юм. Тийм эмчилгээнийхээ зардлыг л авах гад 5 сар харлаа бүтэхгүй байна л гэж юм. За энэ компани удирдлагууд бас хард сонсож байгаа бол бас шийдвэрлэх ямар гарц гаргалгаа байна. Энэ иргэнтэй бас буцаад холбогдвол хүн чанарын л асуудал юм тийм ээ. За Эрдэнэт прокурорыг шалгаач илжирч гүйцлээ шүү дээ. Энэ шүүх цагтаа чинь хүний газар дээрэмддэг дэлгүүрийн 2 хөгшний газрын хүртэл айлгаж яваад авсан байна штэ. Манай дарганы газраас хомсолж бүр явган хүний зам дээр байшин барьсан нийтийн эзэмшил бохрын цэврийн шугам дээр сур сонсонд хагартлаа байсан мөнгөтэй амтэн гэсэн штэ. Эхнэр нь багш тэгээд хаанаас ийм мөнгө олдгийн болдоо л гэсэн байна. За бэлгээ гэж Эрдэнэс 5 толгойн компани захирал байсан хүн эзэнтэй компанид за юу нэг ямар компани гэж уулын 1 м куб цуулыг за энийг одоо кириллээр бичээрэй. Энэ юу ойлгохгүй юм байна. Манангаас нэг ч хүн сонгохгүй байх хэрэгтэй байна л гэсэн байна. Мэргэжлийн хяналтын байцаагч нар болон ариун цэврийн хяналтынхан гар хорин захын махны давхрын 0-оор 1 шагаагаад үзээрэй. Махны 8-ч нь хүртэл хормогчтойгоо ордог хүний урмд гар угаачих барааны савнч байхгүй хүн ороход нүлт халтармаар амар бохор хэлэхээр өөдөөс доромжлох юм билээ л гэсэн байна. За яасан жаа. За Монгол комментүүд сонгоо арханд дүүргийн 30 дугаар хорооны иргэн цэлмэг гэж захиа бичсэн байсан. За та хоёр бол монголчуудын од шүү. Та хоёртоо ажил хөдөлмөр амжилтыг хүсье. Монголчууд бидний бахархлаа. Одоо цагийн баатруудаа л гэж баярлалаа. Өнөөдөр чи ямар аятайхан сайхан захианууд ирсэн. За ард олныхоо толь болж явдаг та хоёрыг бол үргэлж дэмжиж байдаг шүү. Тэгээд олон хэрэгтэй олон хүнд тустай ажлыг хийж хэрэгжүүлээрэ гэсэн Ахмад насны загтлаар өнөөдрийн Монгол комментиг өндөрлөё тий. За тэгээ. Найруулагч тохио өгсөн. Өөрөө гэлгүй. За Монгол комментийн пүрэв гарагийн дугаар өндөрлж чинь маргааш баасан гараг загтлын өдөр бас үзэгч та бүхнийг 18 цаг тэгтэг минутад энэ өдөр дээрээс хүлээж байна. TVS Mongolia пэйжээр та бүгдийн санал сэтгэлийг 24 цагийн туршид авч танилцж байгаа гэдгийг тодотгож уламжлая. Урайгаа хэлье. За. Монгол комментэд нэгтгэцгээе. Ханиад комментийн дэвтлэнд өрцөн үед Кагоци бидэнд туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу альчууд эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3 стэйшнэсний бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоци